Гурван төрлийн уут барьж явж байгаад энэ бол ингээд хаях юм. <laughs> Маргааш Клэрийнхаа нөгөө нэг snack юмнуудыг бэлдээ явж байна. Аахан юмнуудаа бэлдээ тавьчихжээ бас хөөрхөн. Бие олон хувааж амжихгүй л байна л даа. Хичээлд нь хүргэж өгөх гэж байна ээж нь. За, өглөөний мэнд манайхаан, шинэ vlog-ийн мэнд. Өнөөдөр гэр орноо хэдүүлээ хамтдаа гоё цэвэрлж юу хогоо шингэлье. Гэхдээ одоо би газ дасгал руугаа явна. Брентон маань дасгал руугаа явцсан байгаа. Брентон агаа анаа нар нь хичээлд нь хүргэж өгөөд би хүүгээ хүргэж өгсөн байхгүй. За, дасгалаа дуусгачлаа. Одоо 10 өнгөрч байна. 10:22. Хүүгээ 12:30 гэж авна. 2 цаг үлдсэн байна. Йоо. Ороод ирэнгүүт шууд өдөөд эхэлж байгаа байхгүй юу? Asher just wants to play with me. Тэр аймар хөөрхөн харагддгаа мэдээд байд юм уу? You know you're cute. Манай нөхрийн шарсан унадаг айгуу гоё. Гоё гоё унадаг шарах юм аа. My master of making eggs. Ундагны мастер. Маа гадаа нэг сар цаг агаар ингээл бороо асгараал байна даа. Бороо асгараал жоохон унжганаал. Юу хийж хэвтэж байгаа өөрөө? Аа? Юу хийж хэвтсэн хонгор минь? Одоо ингээл жишээ гэж ярихад энүүгээр ингээл нэг иймэрхүү айгуу сонио. Яг яа гээд байгаа юмнууд ингээл цаас маас тарц. Брентон маань ажил руугаа явчлаа. Өнөөдөр амарч байгаа ч гэсэн очиж хийх юм байна гэнэ. Тэгээд хай хонгор минь. Тэгээ яваад өглөө. Би гэртээ нэг гоё ганцаараа нэг байгаа айгуу дуртай. Хүмүүс бужигнаад манайхан чинь дандаа бужигнадаг болохоор ингээд ганцаараа байхаар нэг гоё мэдрэмж төрөөд муу яр хагатай. Үгүй. Манайхнаар манайхан ч одоо ингээд хичээлээсээ өнөөдөр нөө хагас өдөр, хагас ч гэжтэй нэг цагийн өмнө таарч нэг өнгөрөөгөөд хүрээд ирнэ. Тэгээд ирэнгүүт нь 2 цаг өнгөрөөгөөд хэдүүлээ энэ хэдийг Клэр хин хоёрыг Клэр Грант хоёрыг нөө юунд нь авч явна. Break dance хийж байгаа байхгүй юу? Break dance-нд нь авч явна. Тэгэнгүүтээ break dance-наас уул нь тараад Блэкийгаа 4 цагт авдаг байхгүй юу? Тэгээ Блэкийг бол би одоо ингээд 10 минутан дээр очиж авна. Тэгэнгүүтээ юу яана? <clears throat> Гэртээ ирээд нэх удаагүй байж байтал нөгөө Брэт Гарант хоёрыгоо жижүүцүүд нь авч явна. За, тэгээд буцаж ирээд нэх удаагүй байж байтал юу яана? Клэрийгээ дахиад бүжгээнд нь авч явна. Миний 3 дахь өдөр бол нэг иймэрхүү байдаг байгаа. Тэгээд ёстой би нөгөө нэг жоохон цагаа аймар өө надад айгүй их цаг байгаа гэж бодоол байж байтал цаг бараг байхгүй. Тэгээд өнөөдөр уг нь айгүй гоё гэр мэрээ цэвэрлсэн vlog хийнэ гэсэн чинь байхгүй, нөхөртэйгөө жоол буу халж байгаа юм юм идээд ус мусанд ороод тэгсэн чинь одоо ингээл цаг ализаны 12 цаг өнгөрсөн байна. Би гэдэг хүн нь 2000 угаасаа 26 онд ер нь хүн болгоны адилаар л жингээ хаяа гэж айгүй хүсэж байгаа. Тэгээд яагаад чи ингээд нөгөө нэг жин ерөөсөө хаяхад айгүй хэцүү болчих. Би ч одоо ингээд амьдралдаа за өсвөр насндаа бандгаа хийж байгаа. Тэгээд гэрээсээ яваад жин хаяад айгүй гоё болоо. 20 маягтай жигтэйхэн согоо байлаа. Тэнгүүтээ беретигээ гаргахдаа зүг зүгээр ямар ч юм нэмээгүй. Тэгснээ Клэр дээрээ хөхүүлээд сүү оруулж ийн гээд айгүй хидээд нэлээн жин нэмсэн. Тэгэнгүүтээ айгүй гоё жингээ хаясан за юу. <laughs> Тэгээ гарант дээрээ асуудалгүй жингээ хаясан бас. Гарант дээр бол тэгж ерөөсөө тэгж тарган марган байгаагүй, та нар vlog оос харж байгаа тий. Гарантыгаа жоохон багтан болоо гэж хэлсэн штэ. За, тэгээ гайгүй явж байгаа л Блэк дээр байхгүй нөгөө жирэмсний хамгаалалтаа солиол тэгэл тэр нэг гормоны асуудал. За, тэнгүүтээ жирэмсний хамгаалалт ерөөсөө хэрэглэхээ больсон чинь одоо л миний ингээ нэг сарын юм хум айгуугаа тогтвортой ирээд ирэхдээ бас нуруу муруу өвддөг. Тэг ерөөсөө тийм байхаа больчихсон байсан байхгүй. Ингээ 10 жилийн турш ингээ биендээ нөгөө нэг гормон суул 10 10 гаруй жил нөгөө жирэмсэн болоод шууд нөгөө нэг юуг авахуулаад тэ төрөөл буцаал нөгөө гормоноо хийгээл гарны. Тэр болгоны юм надад айгуу таардаг байсан. Тэр их таараа тэгээд нөгөө нэг эмэгтэй хүн чинь биендээ юм гормоны нөгөө нэг юм control тэ байх хэвээр баланстай явж явах хэвээр юм нэгийг ингээд дарчхаар дараа нь ингээ буцаад хэвэндээ орох гэж бас нэлээ уддаг юм шиг байна. Тэрнээс ч би ингээ боддог байхгүй, ингээ миний идэж ууж байгаа юм ингээ бодоод байхаар би бас нэг тэгж айхтар.. Junk хоол идэх дуртай биш. Тэгж айхтар амттан шимттэн бас аймар иддэггүй. А гэхдээ иддэггүй хүний хажууд бол бас идэнэ. Тэ, дасгал хөдөлгөөний хувьд бол бас байнга хийн. Нэг дасгал хийх дургүй хүн бол биш. Айгүй хөдлөх дуртай, явах дуртай. Тэгээ одоо өөрийгөө би энэ 26 онд айгүй гоё бие маань ингээд тэнцвэржээд улам гоё өөрөө улам сайн хичээх юм бол яг алах гээд байна гэж алдаг жил болгоё гэж бодож байгаа. За ийм ер нь надад ийм гэнэ гурван төрлийн уут барьж явж байгаад энэ бол ингээд хаях юм. Энэ бол хүмүүс одоо donate хийх, donation хийх юм. Нөгөөх нь болохоор яахаа мэдэхгүй юм гэж байх юм. Эднээс бол манай хүмүүсийн тоглодог тоглоомнууд юм байна л даа. Тоглодог тоглоом юм гэдэг юм. Хураагаад удирдлагын тийшээ тавиад. Энэ бол хог байна. Энэ бол доошоо галтгуур байсан байна. Яагаад ийшээ ирээд ирсэн юм? Манай эдийн тоглодог. Юмнуудыг ийшээ хураагаад. Тоглоом юм. Энэ тоглоом хөрөөл. Энэ одоо муурны маань орол явж. Хог ийшээ ороо. Би чинь тэгээд хогны уут бариал сакс бариал үзчихдэг шүү дээ. Энэс бол тоглоом. Энэ бол эдэрсэн байна хог. Тийм эмээ дасгалын подволк байхгүй юу? Тэгээ зүгээр ингээ арай би дэвтэхээр өмссөн чинь нэг л секси нуруу гаргасан хүн яваад байх юм даа. Яаж яхад нөгөө нуруу нь жоохон хөөрхөн бондгор нуруу тэгээд. А юу ер нь тэгээд одоо нөгөө муур гэснээс манай монголчууд айгүйх амьтан тэжээдэг болсон байна. Амьтан амьтандаа муур айгүйх тэжээдэг болсон байна те. Нөгөө бидний үед чинь нөгөө юу гэдэг билээ муур эзнээ хараадаг мараадаг муур тэжээхээр юу адаг мадаг гэл хар муурны урдуур хар муур урдуураа гаргадаггүй маргадаггүй гэл ухаан алддаг байлаа штэ. Одоо манай хар муур чинь зүгээр хайр шүү дээ. Манай хоёр муур хоёулаа л хөөрхөн айгүй хөөрхөн. Тэгээд айгүй амар муур тэжээх хамгийн гол нь айгүй амар. Би нөгөө нэг Райлигаа өгчөөд аймар зовсон штэ нөгөө өргүүлчээд. Тэгээ одоо над руу ингээд энэ зураг явуулдаг байхгүй. Саяхан шинэ жилээр шинэ оны мэнд зул сарын мэнд гээд ийм хөөрхөн зураг явуулсан. Тэгээ Райли айгүй гоё ягаад хэвээ living her best life гэдэг лээ. Хамгийн гоё амьдралаараа л амьдарч байгаа гээд. Хамгийн гоёор чадхаар л амьдруулж байгаа гээд. За энэ агаас янзалчлаа. Одоо тэгээд хэдүүлээ явж газ Блэкигээ аваад. Аа үгүй. Тийм ээ тийм Блэкигээ очиж авъя. Цаг болчих. Йой, түрүүн бичлэгээ харсан чинь намайг би унгаад байгаа юм шиг. Энэ тоглоом унгадаг тоглоом байхгүй. Тэгээд баачлаа олоорой гэх. Тэгээд ингээ нуугаад тэнгүүд манай энэ чинь ингээ өөр ингээ аймар нэг газар нуучингууд манай хүмүүс хайна за юу. Тэнгүүд ингээд унгаж байгаа чимээ гаргаал янз бүрийн чимээ гаргаал чимээгээр нь хайж болдог байхгүй. Тэгсэн чинь сая би зүгээр бичсэн бичлэгээ хальт харсан чинь би л нэг унгас алдаад байгаа юм шиг. <laughs> Залруулч би унгаагүй. Энэ унгасан байдаг байгаа шүү. Чи хэдүүлээ. Нэгээс нэг юм угаах юм хийч. Яг нэг юм нэг угаах юм хийх цаг бол надад байна. Нэг угаах юм хийгээ эргүүлэх цаг бол байна. Тэгээ хийгээ эргүүлч. Ер нь бол ингээд би ингээд ч болохоо та нартайгаа влог хийгээд ингээд хантай юм хийгээд байж байвал та нарт ямар байна? Заавал ингээд те ийш тийшээ явж маваал нэг юм. Бараг л нөгөө нэг ийш тийшээ явж маваал ингээд байгаа влогоос илүү энгийн ингээд юм яриад гоё хандаа юм хийдэг болоо гоё те. За намайг тэгээд заваан маваанаар нь дуулаад энэ тоос харчаад тэгээд за дуудвал одоо дуудахаас та ч гэж. <laughs> Юу яагаад байна л даа. Биеэ олон хувааж амжихгүй л байна л даа. Бүр ингээд дандаа гэрээ цэвэрлээд гэр бүр цэв цэмцгэр байх юм бол өдөржингөө л өдөр болгон тэгэх ёстой шаардлага гарна. Тэнгүүт бусад зүйл хаягдах гээд байдаг. Ингээл одоо ерөөсөө сайхан балансыг барьж амьдрий дөө гэж бодож шүү дээ. Тэгэл. Are you so excited to go home? Your day fun away. So how was your day, Blakey? Good. Did you have so much fun? Yeah. Say one, Mom. Мм. Манай Блэк хичээлээсээ ирээд өндгөн шоколад нэг шиг өндгөн шоколад онгойлгодог болж байгаа. Тэрэндээ тэгээ догдлон догдлон гэртээ ирнэ. Намайг хүүхэд байхад манай аав би чинь хэдтэй 5 настай байсан санаад идэв. Цэцэрлэгээс ирэх болгон дандаа надад нэг тийм амттай юм авчихсан байдаг. Би бүр муу завсарч орой болгон ирэхээрээ аав надад юу авсан ингээл асуудаг байж билээ. Leia. Leia. Let me guess why you want to go to break dance. 'Cause you I want to see the new teacher. Агаан нагаа буулгаад өгчлээ. Одоо бит хоёр араас нь оръё доо. Нөгөө юу манай нөгөө Iowa шиг ингээл сайхан дураар шууд нөгөө барилгынхын гадаа машинаа тавих боломжгүй хотын downtown байдаг болохоор ийшээ гараж руу орж ирж хоёлаа машинаа тавьчихна. Тэгээд энд дээр орж нэг цаг болчоод тэгэл юу андаа харьцгаандаа. Тийм ээ миний хөө? Миний өө түрүү яасан аймар moody царайлч яваад. Yeah. What do you want to say to vlog? I don't know. You don't know. Төмөрөн шигттэй болохоор халтарч унах гээд байгаа юм шиг. Тэгээд ээжийнхэн гараас барьж явахгүй гэнэ. Өөрөө бууна гэнэ дээ. Claire, bring it. Grand Willow is in love with you. Do it. Hurry up. Claire, make Dustin see what I'm doing. За би штэ өдөрт нөгөө нэг 100 г уураг идэх гээд айгу хичээж байгаа байхгүй юу? Гэхдээ уураг уурганд бас гайгүй эрүүл уураг дандаа өөхтэй нөгөө мах идээд байхгүй. Тэгээ өнөөдөр өглөө болохоор би өндөг идээд дасгалын дараа болохоор нөгөө уураг ууцсан. Тэнгүүтээ одоо болохоор Greek yogurt-н дээр гүзээлзгээгээд идчих. Одоо тэгээд ийм гоё яс буцалгаж гоё юм юуны яс үхрийн гоё юуны яс нурууны яс. Энэ дээрээ гоё ногоо шидэл жоохон бор будаа шидэл идчих оройныхоо хоолондоо гэж бодож байна бидэд. Би ингээд өдөрт айгүй их юм төлөвлөөл тэгээ байхгүй нөгөө төлөвлөгөөнийхөө 30% нь бараг биелүүлдэг юм уу да. Өнөөдөр би уг нь аюу гоо унтлагынхаа хувцсны өрөө мөрөөгөө хэрэггүй хэрэгтэй хэрэггүй хувцсуудаа бүгдийг сайхан янзлаад дээрээс нь нийтийн тоглоомуудын бүгдийг сайхан янзлаад Goodwill өгөхийн нөгөөд эндээс нөгөө нэг юу bag of love, bags of love гээд бүр нөгөө одоо нөгөө нэг foster care-д байдаг хүүхдүүдэд хувцас мувцас тоглоом моглоом өгдөг газар байдаг байхгүй. Тэнд очиж юм donation хийнэ гэж бодсон чинь амжсангүй. Тэгсэн чинь одоо би нэг юм хоёр юм буцаахгүй бол яг хугацаанд дуусах гэдэг хоёр юм байгаа байхгүй. Тэрийг одоо газ UPS-д яаж буцаагаад тэгээд өнөөдөр жижүүцэнд нь явуулах юм байлаа. Жижүүцэд маргааш явуулахаар болчлоо. Жижүүцэн айгу амар уг нь 7 хоногийн 4 өдөр онгойдог. Тэгээд 2 өдрийг өөртөө сонгоод очиж бол тий. Өнөөдрийн vlog жоохон яг байгаагаараа л байгаа болоог байна дөө. Яг нэг өдөр ингээл байдгаараа л байж. Нэг иймэрхүү л байна өнөөдөр нэг иймэрхүү. Брэнд маань одоо гэртээ ирнэх. Би нэг reel бичлэг засаж уг нь оруулмаар байна. Энэ vlog уг нь өнөөдөр ингээ засаад бас оруулчмаар байна. Клэр хоёр маргааш нөгөөдөр бүжигний тэмцээнээр Портленд руу явж байгаа байхгүй юу? Манай охины хамгийн эхний тэмцээн эхэлж байна. Ингээ одоо бүжгийн улирал эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд бид хоёр хуйлахнаа явна. Тэгэхээр бас бэлдэж мэлдэх юмнуудын уг нь бэлдчихмээр байна. Өнөөдөр зарим нь бэлдээд, маргааш зарим нь бэлдээ. Тэгээ нэг яарахгүй. <laughs> Манай хүүхдийн мотоциклынхаа батарейн дуус. Oh my gosh. How did you guys make it? Гадаа бороо гарсаар орой болчлоо. Бид хоёр Клэр хоёр газ юмаа буцаачаад ганц халт нэг юм авчаа. Авч байна. Feels so good, Mom. So weird. You just thought I hurt your ear, didn't you? Oh, yeah, Thank you very much. Let's see it. Let's see it. It's not done yet. Wow. It's very good. I need this one's gonna be a football. It's really tiny. I need to add the white after it dries. The patch. За хэдүүлээ өнөөдөр штэ гадуур ажил амжуулнаа. Өчигдөр тэгээд юу агаад хэдүүлээ. Энэ эдтэйгээ юм амрун зөөгөөд тэгэл өдөр өнгөрцөн. А одоо Blake хоёр Gels нөгөө би юмаа янзалсан нөгөө жижиг шижиг тоглоом моглоом нэлээ олон юм хөнгөлцөн байгаа. Тэрийг хойно ачилсан байгаа. Одоо энийг Goodwill-д буулгаж өгөнгүүтээ бид хоёр Target ороод нэг хэдэн бас баах юм буцаах ажилтай нөгөө юу 100 сараар баяр тэмдэглээд бидэд гэртээ найзуудаа уриад тэгээ нөгөө хүүхдүүдэд би нөгөө жижигхэн юм тоглоомонд нь юм жижигхэн бэлгэнүүд ингээд цаасанд хүнсний юм уутанд ингээ ороогоод баахан олон тоглоом моглоом амттан тэгээ хүүхдүүд нөгөө нэг 10 10 секундаар нөгөөхөө эргүүлж онгойлгодог тоглоом тоглуулсан байхгүй юу. Тэгээд тэрнээс жоохон үлдсэн юмнууд байна. Тэрийгээ буцаая. Клэр бид хоёр маргааш өглөө явна. Тэгээ одоо нөгөө явахаас өмнө юмнуудаа баглаж бэлдэх ёстой. Хэдэн идэж уух нөгөө эрүүл snack зоош юмнуудыг авна. Дээрэс нь манай найзын охины төрсөн өдөр болох юм. Амралтын хагас өдөр. Тэгээ би бас бэлгийг нь аваад бэлгийг нь явахаас өмнө өгчөөд явна. Тэгэхээр ямар ч гэсэн ороод юмаа буцаачихъя. Тэгээд энэ хэдийнхээ одоо хичээлдээ мачээлээс ирэхээс өмнө бид хоёр гэртээ очихгүй бол бас болохгүй. Тийм ээ? За тэг явъя. Вэки. Эднүүс ямар хөөрхөн юм бэ тий. Хөөрхөн л юм байна. Валентины баяр болох гээд тамга юм гаргаад ирчих. Эднээс хараа уг нь пластик юм байна гэсэн мөртлөө гоё юу юм шиг харагдана. Би тэр нэг чочны өрөөний буланд нэг юу атсан юм байгаа. Тэрийг нэг цэцэг ургамал байгаа байхгүй юу? Тэрийгээ дотор нь хийгээд тавьчих. Бүр 90% хямдарсан байна шүү дээ. Зул сарын юмнууд. Хөөрхөн бамброш мамброш. Одоо тэгтээ надад. Hey, don't, that makes really bad sound, Blake. Ууланд гайгүй хөөрхөн юмнууд хямдарсан л. Гэтэ би гоё улаан модны чимэгэл хайгаад байсан. Ерөөсөө улаан тэгээ гоё гүн ногоон өнгийн чимэгэл хайгаа олоогүй шүү дээ энэ жил. Дандаа нөгөө нэг шилэгдээд юмнууд нь л үлдсэн юм байна л да энэгээр. Тэгж л харагдчихээн да. За манай хүн чинь Bluey дуртай гэсэн. Gabby Dollhouse дуртай гэсэн. Oh, that's cute on the playground. Hmm? Where's Gabby House toys? I don't see Gabby Dollhouse right now. Gabby Dollhouse байхгүй л шиг байна. Юмнууд нь бас түүгдчихжээ. Oh my gosh, that's so cute. No, what does go? This doll is so cute. I don't want to buy that. No, for Ayla. It's cute. Яа зүгээр ах энэ бүр ингээ хямдраад 1 доллар болчих. Тэгэхээр энээс бас нэг гурыг авчлаа гэж. Маргааш Клэрийнхаа нөгөө нэг snack юмнуудыг бэлдээ явж байна. Аятайхан эрүүл юм идэлэхгүй бол өдөржингөө бүжиглэх юм чи. Яа. Болж өгдөггүй юм идчих юм бол болохгүй. За ямар ч байсан. Маргааш Blake-тэй идүүлэх chicken nuggets Whole Foods аймар хөөрхөн юм цэвэрхэн organic цэвэрхэн chicken nuggets юм дажгүй мөлий. Энэ бас айгүй дажгүй протеин юм. Амт нь айгүй гоё мөртлөө бас цэвэрхэн clean ingredients. Энэ cottage cheese айгүй гоё. Whole Foods-ийн. <laughs> All right. Божигнаан болоос. Are you guys going outside? <laughs> Blake's doing it too. Yeah. Now, up, up, your head. Lush life, giving me a rush. Had one chance to turn around. They were like, Blake's ready. Yay, Blake, go Blake. Now I found another crush. Охин юмнуудаа бэлдээ тавьчихжээ. Бас хөөрхөн. Чих мэхээ цэвэрлэдэг юм авчиж. Клэр утгаараас нөгөө чихээ цаалуулсан гэж хэллээ. Хар даа. Ингээд нэг эндээ хоёр эндээ дахиад нэг давхар. Тэгээд энэ мангар энэ мөгөөрсний чихэвчээстэй идэх гэж уддаг юм билээ шүү дээ. Тэрийг нь мэдэхгүй. Бид хоёр гүйж очиод цаалуулсан. Тэгээд цаалуулсныхаа дараа нөгөө хүн маань хэлсэн. 6 сар болдог гэнэ үү бараг. Энэ доод болохоор яг тэ нэг 3 сар болоод яг бүр мөс иддэг. Тэгээ энэ болохоор 6-аас 9 сар гэсэн. Show me your piercing. Killer got this one. And then Second, and then one up there. Yeah. Here, I'm gonna put all my, I have my slick back thing, I have your hairbrush, a lot of hair ties. I was going to pack the mini hair ties if we want to do any tiny break. I have the ear cleaning, I have those. I'm going to put them all in here. I have my skincare, I have my toothbrush, I'm going to borrow your toothpaste. I have my normal clothes just in case that'll be my hip hop clothes. This is my workshop, and then I have, that's my hip hop workshop one. Okay. Two pajamas. I have all my costumes in here. I'm afraid the cats are going to rip it all up, so I just have that. Манай Блейк унтахаас өмнө энийг сонсож унтнаа. Энэ ингээ прожектороор. Ном нь уншигдаад чихэвчээ зүүж байгаа л аягүй гоё. Ээж нь одоо очиод гэс гарантаа гадна ном уншиж өгөөд аав нь доор хөл бөмбөгөө үзээд алхаж байна. Аягаа угаачаад ингээ иймэрхүү одоо амарчаад юу ая да. Өглөө эрт босч би юмаа баглая да. 10 years ago. Glad this worked out. It sounds like they called What? The greatest cleaning. That's right. She sent her over. I immediately thought of you. Oh.